Засгийн газрын шийдвэр нийслэл олон дүүргээс хэрэгжүүлж байгаа ажлыг иргэдэд хүргэдэг, олон нийтэд хамгийн ойр ажилладаг хүмүүс бол хорооны ажилтнууд юм а. За энэ чухал хаан бол дүүргийн засаг даргын тамирын газраас ур чадварын анхдугаар тэмцээнийг дүүргийнхээ бүх хороодын засаг дарга нар болон зохион байгуулагч нийгмийн ажилтнуудын дунд зохион байгуулж байна. Анхан шатны нэгжлэр ажиллаж байгаа ажилтан албаагчдынхаа мэргэжил ур чадварыг дээшлүүлэх, төрийн үйлчлэгийг иргэдэд хөнгөн шуурхай өргөхөд эдгээрийн мэдлэг ур чадварыг дээшлүүлэхэд зориулагдсан ийм зорилготой уралдаан тэмцээн байгаамаа. Засаг дарга, зохион байгуулагч, хөгжлийн нийгмийн ажилтан гэдэг тус бүр албан тушаал дээр маань ажилчдын ур чадварыг дээшлүүлэх хуулийн болон мэдлэг чадварын тэм сургалтууд зохион байгуулагдаж байгаа. За тэгээ энэ маань ерөөдөө яг жил болгон хичнээн тэмцээн уралдаан зохион байгуулагдаад өнгөрдөг ч гэсэн тухайн хүмүүсийн маань ур чадварыг ажлын байран дээр хардаг боловч гэж ингэж бүгднийг шалгаруулах төрийн албаны шалгалтын хэмжээнд ийм шалгалтуудыг тэмцээн уралдааны зохион байгуулж байгаа. Ганц тэмцээн уралдаа яг бидний бодлохоор мэнчилгээ гэдэг утгаараа мэнчилгээ маань 5 минутын хугацаатай. Тэрэндээ зориулаад ингээд хувцас бэлтгэсэн байгаа. Тэгээд ерөөдөө 2 өдрийн тэмцээн уралдаан байгаа. Хуулийн болон юуны шалгалтайгаа мэдлэг чадварын маань тэмцээн уралдаанууд байгаа. Дөрөвдүгээр хороо байна. Ингээд манай дөрөвдүгээр хороо маань нэг юм хөө байд. Хаан улс дүүргийн 16 хорооны ажилтан албаагчид ажил мэргэжлийн ур чадвар шалгах энэхүү тэмцээнд 8 төрлөөр өрсөлдөн. За гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэх тухай хуулийн хүрээнд хорооны засаг дарга, нийгмийн ажилтнаас бүрдсэн хамтарсан баг энэ төрлийн гэмт хэргийг даслан зогсоох, илрүүлэх чиглэлд хууль хяналтын байгууллагатай хамтран ажиллах үүрэгтэй болсон. За тиймээс ур чадварын тэмцээний хүрээнд хорооны албаагчдын хуулийн мэдлэгийг шалгах юм а. Мөн компьютерийн мэдлэг, мэргэжлийн ур чадварыг шалгасан асуулт хариултын тэмцээн зохион байгуулж, шилдэгээр шалгарсан ажилтнуудыг шагнаж урамшуулах юм байна. Гэр бүлийн хүчирхийллийн тухай хууль батгсан хороон дээр бол хүчирхийлэлтэй холбоотой бүх зүйл дээр засаг дарга, нийгмийн ажил хамтарсан баг гэдэг зүйл ажилладаг болсон. Тэрнтэй холбоотойгоор нэг кейс гэж ярьдаг та хүчирхийллийн нэг жишээн дээр энэ дээр яаж ялцах вэ гэдгээ бид нар дээрээс нь 10 уруугаар шивэх байгаа. Тэгээд ерөнхийдөө тэнцэн маань ингээд орлог ингээд өндөрлөн да. Орлог энэ бол мэдчилгээд бэлтгэсэн хувцас шиг байна тий. Тийм мэдчилгээнд түүхийн 3 үеэр төрд идэх итгэл тэгээд төрдөө итгэлээ битгий алдараа энэ ажлын цаашаа тий хөгжүүлэхийн төлөө Монгол их орноо хөгжүүлэхийн төлөө тусгаар тогтлоо хамгаалахын төлөө бас нэг төрийн нэг хэсэгчин хүртэл байгаа шүү гэдгийг илэрхийлсэн юм утгатай зүйлийг гаргах гэж сая мэдчилгээгээ түүхэн 3 үе дээр хийлээ. Уралдаан тэмцээний хамгийн гол зорилго нь хуулийг бид нар төшгөж ажиллаж, хуулийг бид нар хэрэгжүүлж ажиллаж, хуулийг бид нар иргэдэд хүргэж ажилладаг. Тийм учраас хорооны хамт олон, хорооны төрийн албаагчдыг мэргэшүүлэх, манлайлах, эрэгтэйгээ зөв, ээлдэг, хандах мөн хуулиа дээдлэх ач холбогдолтой юм а. Хаан улс дүүргийн засаг даргын тамга газраас зохион байгуулж байгаа хорооны засаг дарга, зохион байгуулагч, хөгжлийн нийгмийн ажилтны мэргэжлийн ур чадварыг сорих тэмцээн 2 өдөр үргэлжилнэ.